банкны бодлогын хүү 12.5% тавьсан. Тэгэхэд 4% бага хүүтэй бодлого үзэ бага 8% зээлийг хангаргасан. Тэг би хэлж инэ л да. Энэ нь бол нийгмийн чанартай зээл. Улаанбаатарчуудаа монголчуудаа орон сууцнд оруулах. Үүний үр дүнд өнөөдөр 100 мянган өрх орон сууцтай болсон байна. За, нодил нь 10 сард 8-аас багасгаа 6 болгсон байна. Энэ зөв хэрэг. Гэтэ 6-аас доошо болох боломж байна уу энэ зээлийг? Яагад гэвэл өнөөдөр бодлогын 6% байна. Ипотекийн зээл бат 6 айлхан байна. Тэг би түрүүн хэлсэн. 12-15% та бодлогын үүтэхэд бид Монгол банкны тухайн удирдлага 8% та зээл гаргах ханга санаачилсан юм. Энийг асуумаар байна. Яагад гэвэл одоо яах вэ? Энд чинь нөө бидний яриад амьдралын чанарыг сайжруулах зээл гэхгүй юу? 20 мянган хүн орон сууцтай болохд бол зүйл хэрэг шүү дээ. Хоёр дахь асуух асуулт бол энэ асуултаараа би бас түрүүн өнгөрсөн одоо хилцүүлэг дээр гишүүдийн асууж ирсэн асуултын хариу гэж асуулт асууя. Яагаад арилжааны банкуд өнгөрсөн жил бол энэ жил ийм их цэвэр ашигтай ажиллаад байна гэж асуугаад байна. Энэ хоёр талтай. Хоёр шалтгаантай. Эхний шалтгаан нь бол арилжааны банкуд нь ковидтой холбоотойгоор харилцах данснаас хүү бодгоо болцсон. Энэ бол шууд банкны одоо орлогын тайланд нь зардал гэж явж байгаа юм. Зардал. Хоёр дахь нь ковидтой холбоотойгоор эрслийн сан тодорхой зээлүүд байгуулахгүй юм аа. Эрслийн сан гэдэг чинь бас банкны орлогын тайланд нь зардал гэж гарч байгаа. Хэрэв бид нэр одоо банкуудынхаа орлогыг нодин жил уржин зэлтэйгээр харьцуулбал ер нь нэг өөрчлөлт ороог байгаа. Харин зардал нь багасцсан байгаа. Зардал нь багасгаар чи шууд цэвэр ашиг нь өсөн штт. Тэгэхээр одоо банкуудыг хэка болгож байгаа, бирж дээр арилжчих жаа. Тэгэхээр ямар байдлаар үнэлсэн бэ? Орлогын харж үнэлсэн юм уу? DCF гэдэг. Price to book гэж одоо юу гин? Өөрийн хөрөнгөийг харж үнэлсэн юм уу? Comps гэж ябдгий. Харьцуулж үнэлсэн юм уу? Ямар байдлаар үнэлсэн бэ банкудаа үнэлэхдээ? Энийг асуумаар байна. Баярлалаа. За, 80 гомбын байн төлгөө Монгол банкны тэргүүн дээр хэлгэж. За, бүгдэрний өдрийн мэнд төргийа. Монгол банкны тэргүүн дээр хэрэгжүүлгэн байна. Бодчугаар гүшүүний асуултанд хариулъя. За, ипотекийн зээлийг 8-6% хүүтэй болгож бууруулсан байгаа. А энэ дунд бол ерөөхдөө өмнө бол төсөв болон Монгол банкны их үүсвэрийг хамтд нь гаргаад бид бүхэн их үүсвэрүүдэд бүрдүүлж явсаа. За, энэ дунд бол төсвөөс санхүүжилт боломжгүй болсон. Дээр нэмээ төв банк бол ерөөхдөө нэлээдгүй хэмжээнд гарц бид нар хайсны үндсэн дээр бол арилжааны банкуд бол үндсэндээ 40% нь бол санхүүжилж байгаа өөрсдийн үүсвэрээр, а бусад 60% нь бол төв банкнаас шууд санхүүжилт явьж байгаа. Энэ бол ерөөхдөө бол төв банкны хуулиндаа бид бүхэн төсвийн шинжт ямар нэгэн арга хэмжээнд орохгүй гэсэн эрх зүйн зохицуулалттай боловч өнөөдрийн бидний хэрэгжүүлж байгаа ковидын цар тахлын үеийн хуультай холбогдуулаад энэ залтыг ашиглаж бид бүхэн ипотекийн зээлийг бол гаргаад санхүүжүүлээ явж байна. За, 6% доошо буулгах нөхцөл байдлаар бид бүхэн маш их судалгаанууд хийж байгаа. Монголын ипотекийн корпорацийн үндэр оролцож байна. Сангийн хамт ажилласан бид бүхэн харилцан мэдээлэл солилцож байгаа. За, үүнтэй холбоотойгоор олон улсын жишгүүдийг харах, ялангуяа тухайн орнуудын том зардлууд, инфляц, хүүгийн төвшөнтэй харьцуулаа үзэхэд бол манай 6% тооцоолол хамгийн доод төвшөндөө ирсэн байна, хансан байна. Нөгөө талдаа иргэдэд илүү хэмжээнд яаж хүртэх вэ гэдэг тал дээр бид хүн судалж үзэхэд даун пеймент буюу одоо урьдчилгаа төлбөрүүдийн бууруулыг гэсэн үндслээр бид хүн судалгаа явуулж үзсэн. Гэхдээ иргэд одоо энэ нөхцөл байдал маань хэдийн иргэдэд ашигтай боловч нөгөө талдаа энэ барилгын салбар маань импортыг маш их өдөөдөг. Ерөнхийдөө эдийн засгийн хувьд болохоор одоо та бүхний саний одоо ярьжсэн инфляц ханшинд бол хамгийн их сүргээр нөлөөдөг салбар болчиход байгаа юм аа. Тэгэхээр энэ дээр бид хүм маш их боломжтой хандаж, гэхдээ нөгөө талдаа иргэдийг одоо байр орон сууцтай байх талаас нь бол бид хүм судалгаануудыг үргэлжлүүлэн хийж байгаа. Тэгээ нөхцөл байдал эдийн засгийн одоо GDP-ийн өсөлттэй уялдуулаад бид хүм энэ арга хэмжээндээ цаашид одоо хэрэгжүүлж явна. Гэхдээ одоохондоо ямар нэгэн хугацаа хэлж одоо зах зээл дээр хүлээлт үүсэх бол боломжгүй болов уу гэж бодож байна. За, IPO гаргаж байгаатай холбоотойгоор бол ерөөхдөө банкны реформын ажлууд бол амжилттай хийгдээ явж байна.
Эхнээсээ одоо хамгийн ихний банк бол Богд банк бол IPO хийхээр өргөний мэдээж дээр одоо лист болоо зарлагдаад эхэлсэн байгаа. За бид хүмүүс бол value дээр бол нэлээдгүй олон улсын одоо туршлуудыг судалж үзсэн. Одоо таны хэлснээр ерөөхдөө хамгийн гол үзүүлэлт бол өөр өрнгийн үзүүлэлтэр бид хүн энэ value-г бол одоо үнэлгээг бол гаргаж ирж тогтоосон. Дунджаар бол ер нь банкуудын манай үнэлгээ болон өмнө зарсан одоо хөрөнгө оруулагч нарын үнэлгээтэй харьцуулах үзэд ойролцоогоор 1.5% бид хүн үнэлээ явж байгаа гэдэг бас хэлмээр байна. За баярлалаа. За одоо эрх мөч мөнхөөг өмч мөнхөө